Орхон аймаг Улаануд хотууд нь Захан дүүсийн хамтын найрамдалт харилцаатай хотууд билээ. За хоёр хотын хамтын ажиллагааны гэрээ 2017 онд дуусгар болсон бөгөөд дахин хэлэлцэн ийхүү 3 дахь удаагийн хамтын ажиллагааны гэрээг хоёр талын удирдлагууд гарын үсэг зуран баталгаажууллаа. Орхон аймаг Улаануд хотууд нь ах дүүсийн хамтын найрамдалт харилцаатай хотууд билээ. Хоёр хотын хамтын ажиллагааны гэрээ 2017 онд дуусгар болсон бөгөөд дахин хэлэлцэн ийхүү 3 дахь удаагийн хамтын ажиллагааны гэрээгээ хоёр талын удирдлагууд гарын үсэг зуран баталгаажууллаа. Өнгөрсөн удаад нийгмийн салбарт түлхүү хамтран ажиллаж, боловсрол, соёл урлаг, спортын салбарын туршлага солилцож байсан бол энэ удаагийн гэрээнд эдийн засгийн салбарт хамтын үйл ажиллагаагаа өргөжүүлж, хамтарсан аж ахуйн нэгж байгууллагыг хоёр хотод байгуулахаар болсон нь өмнөх гэрээнүүдээс илүү онцлог өргөн цар хүрээтэй болсон юм. Вообще очень трудно работать, а у нас есть соглашение о побратимских связей. Тэгэхээр бидний өнөөдөр энэ гарын үсэг зурж байгаа энэ хилцэл бол энэ бол суур хилцэл юм аа. Суур бичиг баримт юм. Тэгэхээр энэ дээр үндэслээд одоо манай Орхон аймаг Улаанудын байгууллагууд хоорондоо одоо хамтран ажиллах тэр юм одоо гэрээ хилцэл юмнуудаа хийх хэрэгтэй. Энэ бол зөвхөн суур сайхан хилцэл юм байна. Тэгээд нийгмийн чиглэлээр хүмүүнлэгийн чиглэлээр одоо харилцах үнэхээр бат ийм бих суур бий болчихсон. Олон жилч бид нэр одоо энэ хүмүүнлэгийн чиглэлд, нийгмийн чиглэлд хамтраад ажиллаад ингээд бүр сурчсан ийм одоо хот аймаг хоёр шүү дээ. Аймгийнхаа багш нарын эмнэлгийн ажилтнуудыг Улаанудын одоо ижил төстэй байгууллагуудтай байнга солилцдог. Тийм болохоор ер нь бол бид нэр одоо энэ харилцаа бол ерөөсөө шин юм биш. Энэ бол өөр тогтчихсон тийм уламжилт харилцаа. Побратимские отношения сохраняются, меняются условия. И поэтому надо всегда поддерживать на уровне вот этих рамочных соглашений, которые мы с вами сегодня уже получили, подписали, поддерживать отношения между двумя городами. Уг гэрээг байгуулснаар Орхон аймаг Улаануд хотын үйлдвэр аж ахуйн нэгж байгууллагууд хамтран ажиллах эхлэл тавигдах үндсэн суурь болж байгаа юм. Уг гэрээг үндэс болгон байгууллагууд дахин гэрээ байгуулснаар хамтарсан үйлдвэрүүдийн үйл ажиллагаа эхлэх боломжтой. Хоёр хот хүмүүнлэгийн чиглэлээр хамтран ажиллах ариун туршлагатай байсан бол ийхүү дахин нэг шат дахиж эдийн засгийн салбарт хамтран ажиллахаар болж байгаа нь дэвшил юм гэдгийг Орхон аймгийн засаг дарга онцолж байлаа. За өнөөдөр бид өхөн ах дүүгийн найрамдалт харилцаат Улаануд хотынхоо удирдлага тэр тусмаа одоо Улаануд хотын мэр Александр Михайлович Галков тэргүүтэй төлөөлөгчдөрч хамтын ажиллагааны гэрээг шинжилэн одоо байгууллаа. За энэ гэрээн дээр бол бид нэр боловсрол соёл спортын чиглэлээр нэлээ өргөн далайцтай үйл ажиллагаа зохион байгуулж хамтран ажиллаж байсан бол энэ жилээс ахуулаад энэ гэрээг зурснараа эдийн засгийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэх тэр тусмаа аж ахуйн нэгж байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлж хамтын оролцоотой аж ахуйн нэгжүүдийг бас хоёр хотынхоо нутаг дэвсгэрээр байгуулах эдийн засгийн бааз сураад хөгжүүлэх тал дээр хамтран ажиллах ийм одоо зорилгыг агуулсан заалтуудыг оруулснараа энэхүү гэрээний онцлог өрсөж байгаамаа. Улаануд болон Орхон аймаг Эрдэнэт хот нь 2002 онд хамтын ажиллагааны гэрээ байгуулж байсан бол 2012 болоод 2018 онд ийхүү дахин шинжилж 16 жил ах дүүсийн найрамдалт харилцаатай байгаа. Дашим дуртагад Орхон аймгийн 6 улсын 11 хоттой харилцаа хамтын ажиллагаа найрамдалт харилцаатай бөгөөд шинээр 2017 онд бүгд найрамдах Хятад ард улсын Манжуур хоттой, энэ онд бүгд найрамдах Солонгос улсын Шихен хоттой хамтын үйл ажиллагааны гэрээ байгуулах юм. 2017 оны үйл ажиллагааны дүнгээрээ Орхон аймаг шилдэг 4 аймгийн нэгээр шалгарсан юм а. За үүнийг тэмдэглэж 6 дугаар сарын 16-ны өдөр эрдэмтчүүдтэй баярлалаа ёслолын арга хэмжээг амрын талбайд зохион байгуулсан бөгөөд эрдэмтчүүд хамтдаа баяраа тэмдэглэлээ. Монгол улсын эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлд хууль тогтоомж тогтоол шийдвэр, эдийн засаг нийгмийн хөгжлийн үзүүлэлт, шилэн данс хэрэглэгчийн үнэлгээ зэрэг 11 үзүүлэлтээр яам аймагуудын ажлыг дүгнсэн юм. Өндөр үнэлгээ амсах хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, сангийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, Өмнө Говь, Дорнод, Орхон, Дархан аймаг болон нийслэлийн засаг даргын хамгаалын газар тус бүр 10 сая төгрөгийн урамшуулал олгосон. Орхон аймгийн хувьд 8 дахь удаага үүнээс сүүлийн 3 жил дараалан шилдэг аймгаа шалгарч байгаа нь энэ бөгөөд үүнийг эрдэмтчүүдэд баярлалаа. Нэгдсэн
нийтлэн арга хэмжээ гамбарын талбай зохион байгуулж хамтдаа тэмдэглэсэн юм. Манай аймгийн хувьд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлд шилэн дансны хөтлөлт, байгууллагын ил тод байдлын тухай үнэлгээ зэрэг үзүүлэлтээр бусад аймагуудаа харьцуулахад харьцангуй өндөр үнэлгээг авсан юм. 2002 оноос хойш өнөөдөр хүртэлгүй 16 жилийн хугацаанд 8 удаагаар шилдэг аймгаар шалгараад ажиллаж байгаамаа. Энийг болохоор 11 үзүүлэлтүүдээр шалгадаг. Тухайлх юм бол шилэн дансны гүйцэтгэл, за мөн нийгмийн эдийн засгийн өсөлт, нийгмийн эдийн засгийн тодорхой үзүүлэлтүүдийн дагуу энэ 11 шалгуураар шилдэг аймгийг тодорхойлдог юм ёстой байгаа. Энийг болохоор Монгол Улсын засгийн газрын хэн шинжилгээ үнэлгээний газраас зохион байгуулж авдаг. Энэ арга үнэлгээ дүгнэлтээр манай Орхон аймаг бол Монгол Улсын шилдэг аймгийн тоонд багтаж өргөмжлөл шагналаа гаргаж авсан. За энэ ажлын хүрээнд манай Орхон аймгийн засаг даргын хамгаалалтын газраас нийт төрийн байгууллагуудаараа төрийн бас өмчөд орон нутгийн өмчт компаниудаараа цом өргөмжлөл за шилдэг аймгийнхаа тугийг ажиллуулж тухайн туг аялсан, цом аялсан аж ахуйн нэгж байгууллага бас өөрсдийн шилдэг ажилтаа урамшуулах, за мөн бас олон тоо дарга хэмжээ зохион байгуулалт нийгмийн тодорхой асуудлуудыг шийдэх чиглэлээр бас үйл ажиллагаа зохион байгуулсан байгаа. Орхойг үйл ажиллагаар улсад нэгдүгээр байрт орсонтой холбоотойгоор эрдэмтдүүдэд баярлалаа. Цэврийн арга хэмжээг өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгууллаа. За цэврийн бол хоёр хэсгээс бүрдсэн. За соёл урлаг хүний хөгжил хорон дээр явагдсан ялгын хэлбэр 2010 залуучуудын урлагийн их наадамд 44 төрийн болон аж ахуйн нэгжийн 500 залуучууд урлагийн нийгмийн төрөлд 6 хэсэгт хуваагдсан шилдэгүүдээ шалгаруулж бүтэн сарын турш үйл ажиллагаа явагдсан. За эдгээрээс шалгарсан дагуулсан дагуудын гала тоглолт шаал гардууд хэслийн арга хэмжээ болсон. За энэ цэврийн хоёрдугаар хэсэг болох эрчүүдтэй баярлалаа цэврийн хоёрдугаар хэсэг франц тэмцээний өмнө батын ахлагчтай шилдэг 22 дуучид харин урлагийн хандлага замын төлөвийн дагавар оролцож нийт 6 цагийн үргэлжилсэн арга хэмжээ болж өндөрлсөн. 2017 онд Орхон аймгийн хэмжээнд гадаад худалдаагаар 2.3 их 80 төгрөг буюу 949.5 сая $ын бараа эргэлт хийж, өмнөх оноос нийт бараа эргэлт 40.9% өснөөс экспорт 47.6%, импорт 1.6% өссөн байна. 2017 онд даваа тагт сургууль цэцэрлэгийн зохицолбор, Динжуугийн 20 дугаар цэцэрлэгийн өргөтгөл, Эрдэнэгт шинээр сургууль ашиглалтанд орлоо. Үүнд нийтдээ улс орон нутгийн төсвөөс 7.4 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн юм. Даваа тагийн сургууль цэцэрлэгийн зохицолбор нь 450, Динжуугийн 20 дугаар цэцэрлэгийн өргөтгөл нь 150, Эрдэнэгийн сургууль 140 хүүхдийн багтаамжтай. 2018 онд Аршаан тогт 250 хүүхдийн сургууль, Яргууд Булаг багт тус бүр нь 150 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг, Эрдэнэ зохицолбор сургуулийг өргөтгөж 928 хүүхдийн багтаамжтай болгох ажлууд хийгдэх юм. Энэ мэтчлэн олон амжилтаагаар 2017 он Орхон аймаг үзсэн юм. Эрдэнэчүүдэд баярлалаа хүндэтгэлийн шоу тоглолт Харан хамтлаг болон Voice of Mongolia шоуны шилдэг 12 оролцогчид айдуугаа өргөж нэгэн орой гамрын талбайд эрдэнэчүүд хамтдаа өнгөрүүллээ. Даваа гараг буюу өнөөдөр аймгийн засаг даргын шуурхай зөвлөгөө болж өндөрлөлөө. За энэ удаагийн хуралдаанаар хэд хэдэн чиглэлд үүрэг даалгавар өгөө зогсохгүй. За орон нутагт өртөө компаниудын эргэн төлөлт, за барагдуулалтын талаар мэдээлэл цуглуулж өгөхийг за үүрэг даалгавар болгосон юм а. За Орхон аймагт нийт 500 гаруй сая төгрөгийн өөр авлага байгаа юм а. Өнөөдөр энэ хүү биелэгтүүдийг хараад байхад тэгээд яг тэгчлээ гэсэн тоон үзүүлэлт мэдээлэл бол байхгүй. Зүгээр нэг цаг өнгөрөөсөн зохион бичлэгэл бичиж оруулж ирсэн байна. Хот байгууллагад барилга захиалагч албаныхаа соёл амралтын хүрээлэн ингээл олон өдөр сараад ярьж байна. Одоо хүртэл цаг хугацаа ерөөсөө бидний хүлээхгүй байхгүй Монгол нь. Бид энэ цаг хугацаатай өрсөлдөж тэр ажлуудыгаа цаана гарах хэрэгтэй. Энийхээ хойноос яваач л гэж хэлэх гэж байна. Бүрэн гүйцэж яваач. Тэний нохоо сүлээ сүүл онгорцгоо гэдэг шиг би нэг юм хэлдэг, энэ орлогч нар нэг юм хэлдэг. Дараагийнхаа нэг хүнд үүрэг өгчөөд эргээд харддаг юм гэдэг.
Шуурхай зөвлөгөөнд өмнө нь хэд хэдэн удаа өгөгдсөн биелэлд ирүүлдэггүй, ажил үүрэгтэй хариуцлагагүй хандж байгаа зарим байгууллагын дарга удирдлагад арга хэмжээ авах талаар хэлэлцсэн. Тухайлбал Орхон Азаа төрийн өмчит компани дарга Батболдод 7 хоногт нэг удаа хуралддаг Шуурхайд суудаггүй, санхүү босод бүх асуудал нь шийдэгдсэн. Улсын чанартай 10 техник авто замын засварыг 6 дугаар сарын 15-ны дотор эхлүүлж яаралтаа дуусгах байсан ч өнөөдрийг хүртэл ажил хэрэг болгоогүй. Ажил нь овоорчсон байхад нэгтлэнгаа хүртэл амруулчихсан байна. Тиймээс хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга Баяр Жаргал Орхон Азаа компани дарга удирдлага холбогдох албаныханд шаардлагатай арга хэмжээ авахыг төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга Гамболдод үүрэг болголоо. Одоогоор ямар хариуцлага тооцох нь тодорхойгүй юм а. Мөн Орхон аймгаас урд өмнөх жилүүдэд ажил үүрэг гүйцэтгэх нэрийдлэр нэр бүхий компаниудад нийт 500 гаруй сая төгрөгийн зээл олгосон байдаг. За тэгвэл тус зээлийн эргэн төлөлтийг төрийн сангийн дансанд татан төлрүүлэлтийн талаар мэдээлэл өгсөн юм а. Энэ төрийн өмчт компани удирдлагууд ийш тийшээ томилтоор явахдаа нэг мэдгэж байгаарай надад. Орлогч нарт. Энэ Орхон Азаагийн захирал одоо миний л мэдхийн намайг сууж байгаа Шуурхай дээр нэлээд дуудаа суусангүй. Ажлаа хийдгүү. Замаа застдгүү. Ямар учиртай хэр ингэдэг байна. Бүхэн нь байгаад байдаг. Мөнгө нь байна. Техник нь байна уу? Байна. Ямар учиртай энэ одоо? Яах гээд байгаа юм? Би танаа байгууллагын ер нь эхнээс толгоноос яваад доотлол нь хүртэл нэлээс анхаарнаа. Шулуух хэлж. Ажиж чадахгүй тэгээд чаддгуудын тавих хэрэгтэй шүү дээ энэ дээр. Би хэтэрхий төрийн өмчт компани ажилд оролцоод байгаа биш. Энэ иргэдийн төлөө заавал юм шийдвэр гаргахад хүрж байгаа. Тэрийг ойлгох хэрэгтэй. Төрийн өмчт нь байна уу, орон нутгийн өмчт нь байна уу, агентлаг нь байхгүй нь байна уу надад хамаагүй шүү. Хэрвээ ажлаа хийж чадахгүй би харин аль талтай ярьж байгаа асуудлуудыг шийдэх боломжтой гэж үзэж байгаа. За замсрын ажлыг шуурхалнаа. Орхон Азаа. 6 сарын 15 гэдэг хугацаа аль үжээ өнгөрсөн. Одоо 3 өдөр ихтэрсэн явж байна. Тэгээ нэг хөрөөцсөнгөөр ам хаагч байгаа бол тийм зүйл байхгүй. Энд бас иргэд хохирж байгаа асуудлууд байна. Энэ замаарчин машин тэрэгтэй хүмүүс явж байгаа. Магадгүй эндээс болоод энэ онгорхой нүхнүүдээс болоод осол аваар эндэгдэл гарахыг үгүйсэхгүй. Одоо харин харьцангуй тийм дүн мэдээ байхгүй байх шиг тийм өгтөрөндөө. За Орхон аймагт хамтын ажиллагаатай Монгол улсад суугаа гадны элчин сайдуудыг нэг цагт нэг дор уулзах боломж нөхцөлийг судалж, тус ажлыг зохион байгуулах саналтай байгааг засаг даргын орлогч илэрхийлж, за хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтс даалгалаа. Ингэснээр үр дүнтэй ажил болно гэв. Харин цаг уур байгалийн эрсдлээс урьдчилан сэргийлэхийг ард иргэдэд хэвлэл мэдээлэлээр дамжуулан хүргэх, эсэлтийн ерөнхий шалгалтаар ашигласан камержуулалт, тоног төхөөрөмжийн бүрэн бүтэн байдалд анхаарал хандуулах зэрэг үүргүүдийг засаг даргын орлогч нар холбогдох хэлтэс агентлаг, удирдлага бүхий хамт олонд даалгасан юм а. За энэ тэгээ бидний 17 оны ихээр нэг гадны хөрөнгө оруулалтын зөвлөгөө ингэж хийгээд ингээд орхичлоо. Одоо бодож хөгжлийн бодлого хэлц анхаарал таваад гадаад харилцааны албатайгаар ярьж байгаа. Энэ нэг Монгол улсад суугаа элчин сайдууд. За тэр зэсмээ одоо энэ Орхон аймгийн өмнө маш олон тогтол баярсч байдаг. Энэ хамтын ажиллагаа үүсгэсэн энэ газрынхаа элчин сайдуудыг нэг цагт одоо нэг өдөр гэдэг юм уу ингэж хамтдаа ингээд уулзах боломж олцоо. Юу нэм ажил зохион байгуулаач. Энэ одоо өөрөө бас нэлээ үр дүнтэй ажил болох байх гэж ингэж харж байгаа. За тэгээд дээрээс нь одоо Монгол улс төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа Европын зэргийн босголтын банк, Азийн хөгжлийн банк, нэгдсэн үндэсний байгууллагууд өөр юу энэ JICA гэдэг энэ хүмүүсийг одоо бас эрдэнэтэд Орхон аймагт авчрах. Одоо ингээд тэрхүү шалгалт дууссан өдрөөл тэр хүүхэд бол бид хэдэн оноо авсан юм байна. Ийм сургуулийн босон оноог хангачиж за энийг хангах юм байна, тэрийг хангахгүй байна гэдэг зүйлээ бол одоо мэдээлэлтэй ажиллаж байгаа. Энэ дээр л одоо бас 4-р 10 жилийн захиргаа боловсрол соёл урлагийн газар бол одоо бас хамтарч одоо нэгт ажиллаж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье. За саяхан бас манай Эрдэнэ хотод нэлээдгүй сайхан хур буруу орлоо. Гэхдээ нойрын зэрэгэлдээ аймагуудад хур буруу орж байгаа асуудалд бас хүний амнаас эрсдэх олон байшин барилга объект одоо усан давтах энэ төр асуудлууд гарч байгаа сэтгэл зүй болсон юм зүйлүүд байна. Ер нь тэгээд цаашдаа бас мэдээж одоо аймаг онцгой комиссийн зүгээс энэ өөр усны бэлэн байдалд энэ албаа агшд утас жирэмсээ одоо ээлжийн амралтаа зохицуулах энэ асуудал гээд
нэлээд олон асуудал яригдах. Энийг бол одоо шуурга дээр бүр онцгой комиссын гишүүд одоо утсаа нээж байх хэрэгтэй, дуудсан цагт ирэх хэрэгтэй. Мөн хилтэс агентлаг тус бүр үйлжилтийн бэлтгэлээ сайтрах анхаарах, сайдуудтай хийх гэрээний саналуудыг яаралтай бэлэн болгох, үерийн далан гэрэлтүүлэг, камержуулалт гэх мэт судалгаагаар өндөр гардаг ажлууд дээр хувийн компаниудын төслийг шалгаруулж авах ажлыг эрчимжүүлэх зэргийг сануулсан юм а. Орхон эмпати сургуулийн сурагчид хоолны хордлогонд орсонтой холбогдуулан аймгийн засаг даргын 6 дугаар сарын 2-ны өдрийн А357 дугаар захирамжаар шуурхай ажлын хэсэг байгуулан тус сургуулийн үйл ажиллагааг түр зогсоож холбогдох арга хэмжээг авсан. Орхон эмпати сургуулийн 45 хүн хэвтэн эмчлүүлснээс 40 сурагч 5 тус сургуулийн ажилтан албан хаагч байсан. За тэдэнд эмнэлзийн хувьд хордлого зүрх судас болон хоол боловсруулах замын хордлогоор эхэлж 2-3 хоногийн дараагаар цосон суулгын эмнэлзөө захиалсан. За тэдний хувьд нянгаар бохирлогдсон хоол хүнснээс хорцсон болох нь тогтоогдсон юм. За тэгвэл тухайн болсон явдалтай холбогдуулан тус сургуульд зөрчлийн тухай хуулиар 3 сая төгрөгийн торгуул ногдуулж ажилтан албан хаагчдад хариуцлага тооцоолохоор холбогдох байгууллагад шилжүүлсэн байна. Зөрчлийн тухай хуулиар тухайн аж ахуй нэгж байгууллага дээр 3 сая төгрөгийн торгуул ногдсон. Ажил тариуцлага ганцсан нэр бүхий ажилтнууд байж байгаа. Энэ улсууд дээр зөрчлийн хэргийг манай зүгээс нэгээд прокурор руу шилжүүлсэн байгаа. Одоо прокурорын хариуг хараад байна. Мөн сургуулийн үйл ажиллагаанд мэргэжлийн хэлтийн газраас зөвлөмж хөрвүүлж байнгын хяналт тавих болсон гинэ. За тус сургуулийн удирдах албанаас аймгийн засаг даргын захирамж төрийн байгууллагуудын зүгээс гаргасан холбогдох тушаал шийдвэрийг зөрчин хоол үйлдвэрлэлд тавигдах шаардлага зэрэг хэд хэдэн зөрчлийг гаргаад ирсэн юм а. Дараагийн мэдээллийг хүргье. Айн санг гэрээгээр эзэмшдэг нөхөрлөл хоршоод гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байгаа учраас гэрээг цуслах асуудлыг Баян-Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэн шийдвэрлэхээр болжээ. За тэр болтол гэрээний заалтыг биелүүлэхгүй байгаа. За Арбулаг Хайбиланд амралтын газрын үйл ажиллагааг түр хугацаагаар зогсоосон байна. Баян-Өндөр сумын айн санг 5 нөхөрлөл 15 жилийн гэрээгээр эзэмшдэг. Эдгээр нөхөрлөлүүд тодорхой үүрэг хүлээж айн цэвэрлэгээ нөхөн сэргээлтийг хийх ёстой. Гэтэл зарим аж ахуй нэгж байгууллага энэ үүргээ гүйцэтгэхгүйгээр зөвхөн амралтын газар ажилуулан согтууруулах ундаагаар үйлчилж тухайн хэсэгт тусландаа амрахаар очсон иргэдийн хаяг тухыг алдагдуулаад байгаа. Тодорхойлбол Арбулаг Хайбиланд амралтын газар нь гэрээ байгуулсан эхний жилүүдэд үүргээ сайн биелүүлж байсан боловч сүүлийн жилүүдэд нөхөн сэргээлтийн ажлыг ямар нэгэн байдлаар хийгээгүй. Тиймээс Баян-Өндөр сумын засаг даргын тамгын газраас тухайн 2 амралтын газрын үйл ажиллагааг нь түр хугацаанд зогсоохоор мэдэгдэх хуудсуудыг хүргүүлжээ. Нөхөрлөлтөд гэрээ байгуулах асуудлыг Баян-Өндөр сумын иргэдийн төлөөлөгчийн хурлын хуралдаанаар хилцэж шийдвэрлэдэг учраас түр зогсоосон шийдвэрийг бүр хаах гэсэн асуудлыг мөн хурлын хуралдаанаар төлөөлөгчөд хилцэж шийдвэрлэх юм. Мод үржүүлгийн чиглэлээр нөхөн сэргээлтийг хийх энэ чиглэлд байгаль хамгаалах чиглэлээр гэрээ хийж авсан боловч энэ үйл ажиллагаагаа явуулахгүйгээр энэ дэ бол одоо хувийн бизнесийн үйл ажиллагаа эхлүүлсэн. Ялангуяа та бүхэд харах юм бол энэ Баян-Өндрийн ард байгаа хуучин эрдэм компани захирал Дамжин Жавгон том хаус барьсан хувийн харш байна. Тэнд нэгэн ч нөхөн сэргээлт хийгдээгүй. Мэргэжлийн хүмүүс холбогдох ажлын хэсгүүд очихлоор хилээ маранд урамжилдаг, бусдыг үгүйсгдэг ийм хүмүүс байна. Цааталт нь одоо Хайбиланд, Арбулгийн амралт гэж 2 газар байна. Нөхөн сэргээлтийн ажил нэгч хийгээгүй. Анган эхлэхдээ бол бас буг сугаа өржүүлэх энэ сургуулиудын хүүхдүүд бас аялаад очиход бас боломжийн сайхан газруудыг бий болгож ирсэн боловч хамгаалтын үндсэн ажлыг хийгээд нэмэлт байдлаар үйл ажиллагаа явуулж болохын түр хугацаагаар зөвшөөрч ирсэн боловч одоо харамсалтай нь тэр хавьд байгаа орчин тойрны айл өрхүүдийн аюулгүй амгалан тайван нөхцөлийг алдагдуулж байгаа. Мөн нөхөрлөлүүдийн хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны тайланг авахд зарим нөхөрлөлүүд учир дутагдaltaй ажиллажээ. Гэрээний дагуу эдгээр нь улирал олон бүтэн жилээр холбогдох тайлангаа Баян-Өндөр сумын засаг даргын тамгын газарт хүргүүлэх ёстой ч цаг тухай бүрд хүргүүлэхгүй байгаа юм. Тиймээс гэрээний биелэлд шалгалтаар илэрсэн зөрчлүүдийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар төлөөлөгчдөөр хилцүүлж гэрээг сунгах асуудлыг хилцэх ажээ. Баян-Өндөр уулын ард талд зовоолын аманд хаус барьж хашаа хатгасан нөхөрлийн асуудлагч мөн хилэлцэн тухайн нөхөрлөл нь мөн ялгаагүй нөхөн сэргээлтийн ажлыг огт хийгээгүй юм. Эрдэнэт шинжилгээ ухаан технологийн парк орон нутгийн өмчит компани бүтэцдэх бизнес хөгжлийн төвдөр бизнесийн тухай төрийн үйлчилгээний төвүүдийн үйл ажиллагаа гарааны бизнесийн сургалт бүх мэдээллүүдийг нэг дор олгох зорилго онцлогтой стартап центрийг нээх гинэ. Тус төв нээгдснээр Орхон аймагт оюуны өмч патентын үйлчилгээ нэвтрэх юм.
Шинжлэх ухаан технологийн парк нь Гагнуурын электродын үйлдвэр, дөрвөн улирлын хүлэмж, хүнд металлын сорилтын лаборатори, бизнес хөгжлийн төв гэсэн дөрвөн үндсэн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Байгуулагдсан цагаас өөрийн бүтцийн 3 нэгж хувийн хөвшил бизнес эрхлэгчдийн 6 гарааны төслийг амжилттай бойжуулж, удирдан зохион байгуулж байна. Мөн бизнес хөгжлийн төвийн үйл ажиллагааг бичил жижиг дунд үйлдвэрлэгч нарт хүрсэн тэднийг дэмжсэн хэлбэрээр явуулахын тулд тэдэнд шаардлагатай шинжлэх үйлчилгээнүүдийг нэвтрүүлэх зорилгоор төлөвлөгөө гарган тогтчлт зохион байгуулалтын ажлыг өөрсдийн нөөц боломжоор төлөвлөн хийсэн. Одоогийн байдлаар бичил жижиг дунд үйлдвэрлэгч нарт зориулан Орхон аймагта анхны Монгол улсад 9 дахь Coworking Center буюу стартап центрийг байгуулан ажиллаж байна. Тус төвийн нээлтийг энэ сарын 21-нд хийх бөгөөд нээлтийн үйл ажиллагаанд Улаанбаатараас төрийн захиргааны байгууллагуудаас зочид төлөөлөгчид ирж оролцсноо. Хааштай Орхон аймгийн орон нутгийн тодорхой асуудлуудыг мөн орон нутагт чиглэсэн гарааны бизнесийн инновацийн төслүүдийг патенттайгаар судалгаатайгаар инновацийн сангаас одоо тэтгэлэгтэйгээр ингээд иймэрхүү байдлаар урт хугацаанд хамжиж ажиллаж болох юм аа. Эрдэнэ хотын үйлдвэрлэл хөгжсөн дагсан энэ оюуны потенциалтай маш том одоо залуучуудын энэ сайхан хотод шинжлэх ухааны технологийн сангийн болон оюуны өмч патентын үйлчилгээ одоо орж ирж ажиллах энэ бидний бас чин зорилго энд хүрж байна. Стартап центр нь оюуны өмчийн газар шинжлэх ухааны технологийн сантай хамтарч ажиллах бөгөөд орон нутагт чиглэсэн гарааны бизнесийн инновацийн төслүүдийг патенттайгаар судалгаатайгаар өөрөөр хэлбэл патентжуулах үйлчилгээг Орхон аймагта нэвтрүүлэх юм а. Тухайлбал гарааны бизнесийн хөгжил чухал хувь нэмэр оруулах, гарааны бизнесүүдийн орон нутгийн эдийн засагт үзүүлж буй өр нөлөөг нэмэгдүүлэх зорилгоор гарааны бизнес жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулсан төвийг байгуулж дундын офис, сургалт зөвлөгөө, арга хэмжээ, номын сан, бүтээгдэхүүний нээлтийн үйлчилгээг хүргэнэ гэсэн үг юм а. Үүнд бизнес инкубатор буюу оёдол сүлжмэл гутлын чиглэлээр ажилгүй, мэргэжилгүй, орлогогүй бизнес санаатай өөртөө ажлын байр бий болгох зорилготой иргэдийг оёдол сүлжмэл гутлын чиглэлээр мэргэшүүлэн тэдэнд ажлын байраа бий болгоход нь дэмжлэг болон ажиллах юм а.